6 сарын 1 буюу хүүхдийн баяраар нээлттэй гэж, за зочин гэжтэй хүмүүсээ хүлээж авъя гээд юмнуудаа бэлдсээр байна. За, өнөөдөр ямар ч байсан бильярдаа дуусгалаа. За, тэгээ хөдөөмгийн тоглоомоо бас дуусгасан байгаа. Теннисын ширээг арай амжсангүй. 6 сарын 1-ээс хойш бол теннисний ширээ маань ирэх шинжтэй. За, бильярдны ширээ бас угсрах гэж бас нэлээд юм боллоо. Бас нэлээд толгой шаардсан ядаргаатай ажил байж шүү. Бас арай чумаа нэг угсраад бэлдэж авлаа. За, хүүхдийн усан сангаа сайхан будсан байна. За, сагсны талбай малбайгаа бас хийж байгаа. Тэгээ бэлтгэл ажлууд их явж байна. Ээжээ. Ээжээ авана. Энэ ороод ирээ. Яасан? Энд нэг хоёр юм аа муухай гэж бай. Юу ээжээ? За, маргааш тэгээ 5 сарын 31 буюу за хүүхдийн баярт зориулан одоо гаргасан сугалаамын маань тохирол буюу 25 азтан маань маргааш тодорноо. 10 том хүүхдийн машин байгаа. 400 зэрэг мааждаг. За, бартаа зам мамдаар явдаг маш гоё машин байгаа. За, тэрний 10 гоё 10 хүүхэд маань азтан болно. За, дээр нь нэмээд нөгөө сайхан хонины шинэ гэдэсний 10 азтан мөн сайхан эр хонины хуухалж бэлдсэн өвчүү толгой сүүл уураг сүүлийн бас 5 азтан, нийтдээ 25 азтан маань маргааш 19 цагаас live асаад, за тэгээд live аар шууд азтнуудаа тодруулаад, за газар дээр нь шууд утасныхаа дугаараар нь залгаж азтан болсонд нь баяр хүргэж холбогдох болно.